Аа, сайн байна уу? Үүрийн цолмон маань уу? За, өглөөний мэндийг хүргэе, сайхан амарсан уу? Бид нар нийслэл Улаанбаатар хотоос Улстай мэнд төчлөгээ онлайнаар жогоос тантай холбогдсон байгаамаа. А, юуны өмнө өөрийн цолмондоо төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн өргөе. Баярлалаа. За, энэ сайхан өдрийн баяртай өдөр манай радиогоор дамжуулаад өөрийн цолмонгийн маань баяр дээр баяр нэмж хайрт ээж од гэрлээс нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. А, ээжийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө хамгийн хайртай охиндоо энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний охин сайхан амарсан уу? Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг ухаалаг хөөрхөн охиндоо хүргэж байна. Миний охин хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээрээ гэрэлтүүлж гийгүүлж яваарай. Гурван дүүгийнхаа түшиг тулгуур нь болсон охиндоо хязгааргүй хайртай шүү. Ээж нь охиноороо үргэлж бахархаж ийм мундаг, ийм хөөрхөн охинтойдоо бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Охиндоо аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье, хөөрхөн охиндоо хайртай шүү гээд дуучин Чинбаярын дуулсан Өрмөн хэмээх сайхан дууг бас зориулсан байгаа юм аа. А, хоёулаа ээжийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. А, өөрийн цолон маань утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгийн хайртай охин өөрийн золмондоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Ухаалаг хөөрхөн охиндоо хязгааргүй хайртай шүү гээд хайртай ээж Одгэрлээс нэлгээсэн мэндчүүлгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд өөрийн цолмонтойгоо холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нар бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид бас хайртай ээждээ хандаад хэлэх үг байгаа болов уу? Хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Өөрийн цолмогийнхоо цаашдын амьдралд энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За. За, маш их баярлалаа. Баяртай.